Зохиолч Чимдийн Алагсай. Аргалын дуйл. Өглөөний нарнаар хөхөндрийн царамд сүрэг аргал идээшлэн гарч ирэв. Уулын жалга сархиаг, салаа хадны дэвсэг, үхэр улаан хадны зайвар, нураг дунхад тэд сүргэлэн өглөө оройн сэрэмд идээшлэн хадны ус шимж үдийн наранд хорж заримдаа харуул харан зогсох нь энэ орчны гоо чимэг байдаг. Энэ сүрэг хэдэн жилийн өмнө хаанаас ч юм бэ энэ нутагт дайжин ирсэн хоёр хурагтай төлгөн аргалаас өсөж үржин өдий олон болжээ. Тэр сүрэг тод хүрэн өнгөтэй хонго үехийн дунд цагаан хошуу буурал бие томтой байдаг нь ихээ тун дуурайжээ. Бас эндхийн газрын өнгө том том хүрэн асга уул усны сайхнаас ч тийм өнгөтэй биерхүү байдаг болов гэлтэй. Уул усандаа нутагшин дассан болохоор эндээс холдох тун дургүй. Үргэж цочсон ч дунх царам зайж хэсэг харааснаа дорхноо номхорч өвс идэж эхэлнэ. Төлгөн аргалын удам энэ сүрэг том жижиг эвэртэй эвэрхүүгээрээ л ялгагдахаас биш хоорондоо тун адилхан. Андашгүй түүн доторх даргай хөхөл эвэртэй тод хүрэн бөөртэй хамгийн том хижээл аргалыг цөм тэд дуурайжээ. Хүрэн бөөрт ижил дотроо тун толиотой. Нас гүйцсэн шаазгай алаг херутаас ч өнгөлөг бийжүү. Тэгээд бас жид болгон төл өгнө. Одоо ч гэсэн мөн л хоёр хөөрхөн халтар хураг дагуулan явна. Нар халахын хэрд хөхөндрийг арлан тогтож байсан өнөөг сүрэг ногоонд задаж сурсан заншлаараа нутгийн дундах мараан дээрээ ирэв. Хаанаас салхитай байгааг мэдэх гэж хэсэг үнэртснээ юмнаас сэргийлдэг заншлаараа тал бүр тийшээ харж эвтэн хург төлгүүд нь мөргөлдөн тоглож эхэллээ. Нураг дунхын ногоо хөхрөн сэрүү татаж асгаран доогуур шургасан горгийн хүйтэн ус үе үе хоржигно нь тэрхүү сонорч амьтдын чихийг дэлдэнэ. Хэдий тэд сэргэг сэрэмжтэйж үүрийн цагаан гэгэнээр бараагүй нь харж мөшгөн дагсан уулын анчин дэрэгдээ ирэхийг анзаарсангүй. Хэрв аль нэгэн зүгээс салхитай байсан бол ингэхгүй байсан болов. Ийм эрт сүрэг тургийн дэргэд ирсэндээ анчин баярлаж аль нь хизээ унах бол гэхээс өөр юм үл бодно. Анчин хэд дахин буудах гэснээ илэгдэн мүлгсөөр хадны сэнжээр буугаа мөрлөн мираж гартал бүрэн бүрд хизээний босчихсон хамраа сартайлган салхилж байв. Тийм том тургийг ийм орхиноос тэр хизээж ингэж харж байсангүй. Яарахтаа тэр их биеийг нь тал хуваасхийн хараалж гохоо дарав. Уулын цурайнд хад болгоноос буу дуграх шиг боллоо. Анчныг босгод гөрөөс байсан нурган дээр цагаан доос эргэлтэн манарч тэртээ хажуугийн асга хид шажганснаа чимээ алдрав. Ээ цус хайрын чулч гэж анчин амаа барьж буугаа үрсээр гэлтрэв. Хоёр уул давж том хүрэн аргал сулдж эхэллээ. Энэ сүрэг анх удаа ингэж хөх өндрөөс ийм хол өргөн олджээ. Том хүрнийг сулдах тусам бусд нь түүний аяыг дагна. Хүрэн бөөрдийн үр удам хідэн шүтлэн угалз ааг омгондоо бусган огл харайж урд нь гарах гэснээ бас түүнээс цойлж түрүүлсэнгүй. Өмнө нь гарч цэгцэлцэж дагуулсангүй. Өдий болтол том хүрний урд нэгж гарч үзээгүй. Цөмөл түүний араас дагсаар өсч торинжээ. Гэвч том хүрэн аргалын хажуу бөөрнөөс хөөс татсан өтгөн хүрэн цус хадан дээр туслахыг ижил сүрэг нь андсангүй. Үнрийг нь авч зүг бүр тийшээ бутранд үллээ. Сүргийн цэгцэнд явдаг том хүрэн анх удаа ижил сүргээсээ сүлдэж ноднонгийнхоо хөхүүл хинц төлгөө бараад нь дагаж хид харайсан боловч гүйцэгдсэнгүй бараа тасарчээ. Хамгийнхаа сүүлчийн хүчийг гаргаад ч барааг нь харж чадсангүй. Дөрвөн мөч нь суларч шогшсоор сүүлдээ ганц нэг сажлан газар үнэрлснээ хад ёроолдон хөвтлээ. Ногоо үнэрлэх гэтэл өвдгөнд наалдсан цусаа харж үнрийг нь аван огл харайв. Гэвч үргэн давхих тэнхэл байсангүй. Сүргээсээ ганцаардаж үзээгүй том хүрэн бөөрт тугал харнуудээ зүг бүр тийш мэлтэлзүүлэн ижлээ харна. Нэгэн ч ирсэнгүй. Нар хэвийн уулын сүүдэр буужээ. Гинэт хажууд нь чимээ гарч нэг юм ойртон иржээ. Далгай том эврээ дааж адан арай хийж эргэж хартал ихэр хоёр хурган цовралдан ирж явлаа. Ихээ эргэн харахад хургнууд зог тусан сөөмг туниа муутай дуугаар майлав. Хургийнхаа дууг сонссон их нь босох гэтэл хөл нь хөшжээ. Дахин зүтгэсээр бостол тэнцэж чадалгүй унав. Хоёр хурган ихтэй дөхөж ирснээ хөвцөн газар нь тунаж бөгссөн цуснаас жигшин үргэж хараан хит харайснаа ихтэй хорогдон эргэн зогсов. Өглөөнөөс орой болтол хоёр хураг ихээ мөн олон хөхдөг билээ. Одоо тэр хэмнэ болж ихийн халуун сүгэ үргэлж бодох боллоо. Тэр хооронд шин ногоо ганц нэгийг тастан хүйтэн уснаас шимэвч эхийн сүг орлож чадсангүй. Өлсгийн эрхэнд ихээ хөхөөр очсноо дарь үнэртсэн сумны шарх, шин сэвс, халуун цусны үнрээс бүлтэлцэн айж бусган хулжина. Тэгэхдээ ихэн чадлаа шавхан толгоогоо хөдөлгөж нүдээ навчхад хураг байн байн майлгажээ. Нар жаргахад нялх амтс бүрч өлсөн ихийнхээ дийлэг нуудравч хөхөж ис чадна. Шүн болж тороох бүхнээс айхтаа хөөрхий хоёр хураг ээжийнхээ гидсэнд наалдан нам унтаад өгчээ. Хорд суманд өртсөн ихэн шархандаа шаналан нялх хурааныхаа халуун үнрийг хаяа нэг мэдрэхээс цаашгүй. Гинэт хүрэн бөөрд сүр сархийн хэд тийчилснээ хөлөө тэнийх нь толгойдоо дэлтсээр хажуултлаа. Хоёр хураг цочин ухас хийснээ ихийнхээ хөхийг булаацалтан үлгэв. Хөрсөн сүг нь хэд залгилдал доргоноо татарч жилэмжгүй боллоо. Ам дүүрэн байдаг хөхөнч ормын төдий хоосон арьс болжээ. Үүр гэгэрхийн үес их нь халуун хэвтрээсээ босч хургаа хөвгүүлдэг тэр хэм нь болж хургнууд нэг ихээ үлгэж нэг ногоон үнэрлэн хэвтэж босон хаяа нялх зүйлэн туруугаараа газар малтаж ихээ сахин торолцсон. Өглөөний нарнаар хөх өндрийн царам ногоорон дунайлтна. Яг үдид тэнд сүрэг аргал налайн хөх тунхын голд мараан дээрээ нарлан төлөг хургууд нь тоос татуулан тоглодогсон. Жалга сархиаг салаа дэвсэг дил улаан хадны үе завсар нураг тунхад сүргэлэн усны тунгалаг өвсний шимхэн яваа тэр амьтдыг харж хандаггүйсэн. Гэвч уулын анчин хөх өндрийн царамд ирж сүргийн нэгийг шархтуулан үр төл нь ихийнхээ цусыг үзэж үнрийг нь авснаас хойш тэд энэ ууланд эргэж ирсэнгүй жигсэн зайлжээ. Одоо тэнд нам гүм оргиж асхан доогуур шургасан уулын горхины чимээл тодхон дуулдана. Төлгөн аргалын тэр удам одоо хаа явааг бүү мэд. Харин хөх өндрийн цармнаас хоёр уулын цаана бүрэн бүртийн далхай шаргал ивэр хоёр хурганы мөгөрсөн иврийн булд руу нэг нэгний дэрлэн хэвтдэг юм.